юун дээр тогтдгүй гэж бид их ярих дуртай. Хүн чанар энэ хоёрхан үгэнд амьдралыг өөр дээрээ тогтоож чадхаар агуу их хүч, агуу их хайр, инрэл нэгүслэл оршдог болов уу гэж би боддог. Бид энэхүү нэвтрүүлгээрээ хүн чанарын төлөөх цэц булаалцсан хий хоосон яриа бус. Жинхэнэ нэг нэгэндээ сэтгэлийн дэм, баяр баясгалан, амьдрах итгэл, урам зориг хайрлсан хүн чанарын илэрхийлэл болсон нэвтрүүлэг байлгахаар чадан ядан зорилоо. Хүмүүсээ бие биенээ хайрлая, хүн чанараа өнгөлн зөвлөе. Хүн чанар нэвтрүүлгийн баярын дугаар үзэгч та бүхэнд хүрэхэд бэлэн болоод байна. Хүн чанар нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарын хүндтэй зочдоор Баянгал дүүргийн Хувийн Цэцэрлэгүүдийн холбооны тэргүүн хатагтай Сэмжидмаа, нийгмийн ардчил Монголын эмэгтэйчүүдийн холбооны өдөр дах зөвлөлийн гишүүн хатагтай Оюун Билэгнаар өргөдөө оролцоод байна. Та хоёртаа энэ өдрийн мэндийг хүргэе. За баярлалаа. Танд бас энэ өдрийн мэндийг хүргэе. За баярлалаа. Тэгэхээр өнөөдөр баярын өдрөө тэгэхэд охид бүсгүүчүүд, эмэгтэйчүүд, ээжүүд, эхчүүд одоо өнөөдөр баярлаж байгаад юуны өмнө урагдаж урилгыг хүлээж авч хүрэлцэн ирсэн явдал талархаж байна. Тэгэхээр өөрсдөө танилцуулаад мөн одоо энэ эх он жилүүдэд одоо ямар ажлуудыг төлөвлөж байна. Энэ талаараас яриагаа эхлэх үү? Олон улсын эмэгтэйчүүд эрхийг хамгаалах өдрийн баярын мэндийг нийт Монголынхаа эхчүүд, эмэгтэйчүүд, охтууд та бүхэндээ хүргэе. Нийгмийн ардчил Монголын эмэгтэйчүүдийн холбоо бол эмэгтэйчүүдийн эрхийн төлөө, нийгмийн сайн сайхны төлөө олон ажлыг санаачлан хийдэг ийм томоохон байгууллага. За энэ удаа бид нэр олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдрийг тохиолдуулан хоёр ажлыг хийж байна. За нэгдүгээр нь бол бид нэр эмэгтэйчүүдийн чанарын судалгааг энэ оны ихээр хийж дуусгасан. Тэр судалгааныхаа талаар хилцүүл хийх гэж байгаа. Тэгэхээр энд бол Монгол улсын өнцөг болон бүрээс 15 мянган эмэгтэй энэ судалгаанд хамрагдсан. Тэгэхээр өнөөдөр яг Монгол улсад эмэгтэйчүүдийн амьдрал яг бодит байдал дээр ямар байна вэ? Ямар асуудалтай байна вэ? Үүнийг яаж шийдвэрлэх вэ гэдэг тал дээр бид. За мөн бас нэг үйл ажиллагаа маань өнөөдөр үйл ажиллагаа. Тэгэхээр өнөөдөр бид нар хувийн цэцэрлэгүүдийн холбоотой хамтраад Баянгал дүүрэг болон Хаавал дүүргийн салбар зөвлөлтөнд хамтраад за яг өнөөдөр бидний бяцхан тэр хүүхдүүдийг өсгөж хүмүүжүүлж идэг багш сургууль хүмүүжүүлэгчтэйгээ нэг өдрийг сайн өнгөрүүлэхээр ингээд энэ ажлыг төлөвлөд байгаа маа. За телевиз үзэн сууж байгаа нийт багш сургууль хүмүүжүүлэгчид одоо Монгол улсын сайхан эмэгтэйчүүд та бүхэндээ энэ олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдрийн мэндийг хүргье. За манай Баянгал дүүргийн Хувийн Цэцэрлэгүүдийн холбоо бол 2015 онд үүсгэн байгуулагдаад одоо үйл ажиллагаагаа явуулж байна. Одоо Баянгал дүүргийн хэмжээнд бол 52 хувийн цэцэрлэг байдаг. За энэ 52 хувийн цэцэрлэгийн одоо үүсгэн байгуулагчид энэ хүмүүс бол ямар нэгэн баяраар тухайн одоо байгууллагынхаа ажилчин албан хаагчид тэр одоо инхрээ бяцхан өрсийнхаа төлөө өдөр тутам үйл ажиллагаагаа санаа зовнон одоо явуулдаг болохоос за энэ одоо төрийн нурууны ачаанаас үүрэлцэж яваа энэ сайхан эмэгтэйчүүдийн талаар тэр болгон энэ эмэгтэйчүүдийн төлөө тэр болгон бас манайхан дуурч энэ хүмүүст хандаж ийм үйл ажиллагаа явуулж чадахгүй байгаа. Тэгээд тийм учраас яг энийг өнөөдөр эмэгтэйчүүдийнхээ холбоотой хамтран зохион байгуулж энэ эмэгтэйчүүдтэйгээ хамтдаа нэг өдрийг ингээд сайхан өнгөрөөж энэ хүмүүстэй сэтгэлийн дэм хайрлаж ингээд сайхан өнгөрөхийг одоо хүсээд байж байна. Тэгэхээр нийгмийн ардчлал Монголын эмэгтэйчүүдийн холбоо олон сайхан ажлуудыг зохион байгуулдаг. Түүний нэг нь өнөөдөр Баянгал дүүргийн Хувийн Цэцэрлэгүүдийн холбоотой хамтарч бас ээжүүдийг, эхчүүдийг тэр дундаа бас бяцхан хүүхдүүдийг хүмүүжүүлдэг, сургууль хүмүүжүүлэгч багш нарыг баярлуулах гэж байгаад бол туйлын талархаж байна. Тэгээ ер нь нийгмийн ардчлал Монголын эмэгтэйчүүдийн холбоо ямар одоо ажлуудыг цогцоор нь хийдгүү, нийгэм рүүгээ чиглэсэн нэлээдгүй ажлуудын дундаас бас маш олон одоо сургалт, семинарууд болоод хүмүүнлэгийн ажлуудыг зохион байгуулдаг юм шиг санагдсан. Энэ талаар нийгмийн ардчил Монголын эмэгтэйчүүдийн холбоо бол нэгдүгürt бол хамгийн том зорилго нь бол нийгмийн сайн сайхны төлөө. За эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах, за хүмүүнлэг нийгмийг бол бий болгоход бол зорж ажилладаг. За мэдээж хүмүүнлэгийн ажлаас гадна бид бол улс төрийн намын дэргэдэх байгууллага. Тэгэхээр бол улс төрд энэ салбарт бол эмэгтэйчүүдийг бэлдэх, тийм ээ, сургах, төлөвшүүлэх тал дээр бас нэлээд анхаарч ажилладаг. За түүнээс гадна бол эмэгтэйчүүдийг сургах тал дээр нэлээх сайн анхаарч ажилладаг. Саяхан мөн цагаан сарын үеэр тийм ээ нийгмийн ардчил нийслэлийн нийгмийн ардчил Монголын эмэгтэйчүүдийн холбооны салбар зөвлөл Баян зүрх дүүргийн хамт олон маань бас яг өнөөдөр их ээжээс төрж байгаа тийм ээ тэр бяцхан өрсөдийг одоо гардаж ингэж үлгэдэж авч байгаа эмчнэрийг баярлуулах юм сайхан ажлыг хамтарч хийсэн. Тэгэхээр яг энэний үргэлжлэл болгоод яг тэр бяцхан өрсөд төрснийхаа дараа одоо сургуулийн өмнөх боловсролыг яаж авдаг юм бэ гэдэг тийм ээ.
Тэгэхээр энэ маань бас цаашдаа ингээд шатчтаар явна. Тэгэхээр бид нар хүн болгон өөрийнхөө хүүхдийн амьдралыг мэддэг ч гэсэн яг ингээ нэвтрүүлэг болгоод дөнгөж төрхтэй юм байдаг юм байна. Өсөж хүмүүжигтэй юм байдаг юм байна. Сурч боловсрохтой юм байдаг юм гэдэг бас агуулгыг харуулахыг хүссэн. За нөгөө талаас бол орон нутгийн эмэгтэйчүүд маань бас яг энэ баяраар маш олон үйл ажиллагаанд зохион байгуулж байгаа. Ялангуяа манай Дархан аймгийн салбар зүйл бол хэвтвэхтэй ажилладаг. За бид бас түүхийг сурчлах тийм ээ. Залуу үеийнхэндээ түүхийг таниулах үүднээс сая 2 дугаар сарын 6-ны өдөр төр нийгмийн нэр зүтгэлтэн Янжмаагаан турсгал зориулж Янжмаагаа бол төр нийгмийн үнэхээр зүтгэлтэн хүн байсан гэдэг талаас нь бол залуу үеийнхэнтэй сурталчлах ажлыг зохион байгуулсан. За энэ ажил маань бас давхар битэрийн үйл ажиллагаатай холбогдож байгаа. Яагад гэвэл Янжмаагаа гэдэг хүн бол өнөөдөр анх Монголд тэр хүнд хэцүү байсан тусгаар тогтнолоо дөнгөрж олж авсан тэр жилүүдэд Монголын анхны сургууль цэцэрлэгийг байгуулах анхны ажлыг бол хийсэн байдаг. За тэр хүн бол 71 мянга гаруй эмэгтэйг бол бичиг үсэг сургасан байдаг. Тухайн үед Монголын нийгэм 600 мянган л хүнтэй байсан тийм ээ. За мөн цаашлаад яг манай одоо Сэмжидмаа тэргүүлэгчийн маань тийм ээ ахалж байгаа энэ салбарт бас үнэтэй хувь нэмэр оруулсан хүн байдаг Янжмаагаа анхны гэр цэцэрлэг байгуулсан байдаг. Тэгэхэд өнөөдөр хувийн цэцэрлэгүүд тийм ээ төрийн болон хувийн хвшлийн цэцэрлэгүүд 1000 гаруй цэцэрлэг өнөөдөр үйл ажиллагаа явуулж байна тийм ээ. Тэгэхээр гих мэтчлэн өнөөдөр энэ төр нийгмийн зүтгэлтэн эмэгтэйчүүд бидэнд яг юу хийж өгсөн бэ гэдэг юм бол бас нэг жишээ илэрлийг бол ингэж үргэлжлүүлэн бас энэ ажил хийж байгаа. Сүхбаатар Жанжны бас нэрэн дор дарагдаад явж исэн гэж бас яригддаг шүү дээ тийм ээ. Ер нь тэгээд та бүхний маань хийж хэрэгжүүлсэн зүйлийг манай нэвтрүүлгийн зорилго нийгэм түгээн дэлгэрүүлснээрээ үзэгчд болоод олон хүмүүс бие биендээ илүү их одоо тэдгээр сайн зүйлүүдийг олж авахыг одоо тулд манай нэвтрүүлгийн зорилго оршдог байгаа. Тэгээд нэвтрүүлгийн зорилгын дагуу бид бүхэн бас хэн нэгээ баярлуулж хийсэн зүйлээ бас үзэгчдэд хүргэж олон хүмүүсийг бас уриалж байгаамаа. Тэгээд хүн болгон одоо өөрт байгаа өчүүхэн зүйлээрээ бусдад туслана гэдэг бол үнэхээр агуу зүйл. Тэгэхээр хүн чанар гэж та хоёрын маань хувьд юу гэж одоо тодорхойлох бол хүн чанар гэж хүн яг өөрийнхоороо байх хэрэгтэй байх гэж ойлгож байна. Нэгдүгээрт хүн хүний төлөө гэсэн сэтгэлтэй байх хэрэгтэй байх. За тэр тусмаа эмэгтэйчүүд бол тэг гэр бүл улс их орон одоо тэг бусдынхаа төлөө бол байнгын санаан зовж идэг ийм сайхан хүмүүс байдаг. Тэгэхээр хүн чанар бол эмэгтэйчүүдэд бусдаас их давуу байдаг болов уу гэж би ойлгодог. Хувийн цэцэрлэгүүдийн холбоо одоо байгуулагдахад бас мэдээж төр засгаас ч гэдэг юм уу аль эсвэл одоо юу гэдгийг ямар нэгэн аливаа зүйлийг зохион байгуулах санхүүгийн асуудлууд бэрхшээл тулгардаг шүү дээ. Үүнийг бол одоо яаж шийдэдэм болоо? За манай хувийн цэцэрлэгүүдийн холбоо ямар нэгэн байдлаар төрөөсч гэдэг юм уу одоо яг энэ холбооныхоо үйл ажиллагаанд ямар нэгэн санхүүгийн дэмжлэг авдаггүй. За бид бол яг энэ одоо цэцэрлэгийн холбооны гишүүн болсон энэ цэцэрлэгүүд бол зөвхөн хүүхдийн төлөө Монгол улсынхаа ирээдүйн одоо иргэдийг зөв боловсон иргэд төлөвшүүлэхийн төлөө бүгд зүрх сэтгэлээ нэгтгсэн ийм сайхан хүмүүс байдаг. Тийм болохоор бид нар яг өөрсдийнхөө зүрх сэтгэлээр л энэ бүх ажлыг энэ бүхний ард гарч яваа ийм л сайхан эмэгтэйчүүд байдаг да. Төрийн нуруунд дээр байгаа ачаанаас одоо үрэлцэж яваа хүмүүсийн нэг шүү дээ тийм ээ. Тэр олон бяцхан хүүхдүүд өнөөдөр цэцэрлэггүй сургуулгүй үе олноороо 50 60 одоо 100-аараа нэг ангид суралцаж байна, хүмүүжиж байна. Цэцэрлэгийн бага насны хүүхдүүд бол одоо сургууль цэцэрлэг олдохгүй байна гэж байна. Тэгэхээр энэ хувийн цэцэрлэгүүдийн бас одоо нийгэмд эзлэх байр суурь үнэхээр хэрэгтэй тийм ээ. Үнэхээр бас нүдэ олсон ажлууд юм аа. Энэ маань өөрөөс үргэлжилж олон бяцхан хүүхдүүд гэртээ байхгүй хүмүүжиж байгаасай гэж бас хүсэх байна. Тэгээд энэ баярын өдрийг мэдээж хүн болгон гэр бүл одоо гэр бүлээрээ ижи одоо их чигээ охид бүсгүүчүүд одоо найз нөхдөйгөө одоо баярлуулдаг. Тэгэхээр та хоёрын маань хувьд гэхээр өнөөдөр нийгмийн арчил Монголын эмэгтэйчүүдийн холбооны удирдах зөвлөлийн төлөөлөл болж манай оюун бэлэг маань мөн одоо Баянгол дүүргийн хувийн цэцэрлэгүүдийн одоо тэргүүн Сэмжидмаа маань бол одоо сайхан олон сайхан ажлуудыг зохион байгуулах гэж байна. Тэгэхээр өнөөдрийнхээ хөтөлбөрүүдээс бас танилцуулахгүй юу? Би түрүүн яриандаа хэлжсэн. За энэ цэцэрлэгийг одоо үүсгэн байгуулад төрийн нурууны ачаанаас үргэлцэж яваа энэ эмэгтэйчүүдэд бас өнөөдөр баярлуулъя гэж хүсэж байна. За энэ хүмүүс бол одоо бусдынхаа төлөө яваад байгаа болохоос өөрийнхөө төлөө нэг ч алхам хийж чаддаггүй. Тийм учраас энэ хүмүүсээ үнэхээр боловсролд оруулсан хувь нэмрийн бас үнэлж за бид одоо холбооноосоо тодорхойлж боловсролын тэргүүн гэдэг энэ одоо шагналаар шагнана. Өшөө дээрэс нь бас нийгэмд одоо энэ хүмүүс ямар их үүрэг оролттой оролцож ямар их одоо ачааг үрэлцэж явдсан бэ гэдэг утгаар нь одоо манай холбооны нийгмийн одоо зүтгэлтэн шилдэг эмэгтэй гэдэг ийм шагналуудаар шагнахаар одоо
сюрприз бэлтгэсэн байгаа. Тэр шагналд урамшууллын гол одоо зорилго нь нөгөө тэр хүн маань одоо илүү их эрч хүчтэй ажиллаж илүү их одоо урам зориг орж энэ шагналын ард том хариуцлага ирдэг баг тийм ээ. Тэгэхээр мэдээж энэ сайхан эмэгтэйчүүдийн шагналуудыг мөн одоо өөрийнхөө ажил хөдөлмөрийг дүгнүүлж энэ боловсролын тэргүүн гээд хүндтэй шагналыг авахд бол үнэхээр одоо сэтгэлийн дэм болоод урам өгж байгаа хаа гэж бодож байна. Хувийн цэцэрлэгүүд ялангуяа энэ сургууль хүмүүжүүлэх байгууллагын удирдлагууд дандаа эмэгтэйчүүд байдаг. Энэ бол нийтлэг хандлага тийм ээ. Нийгмийн ихэнх одоо ачааллыг бол эмэгтэйчүүд үүрж явж байна тийм. За нөгөө талаас удирдлах хүн гэдэг дандаа л ажилчтаа л би нэг энийгээл нэг шагнчамсан тэрийгээл нэг урамшуулчихсан гэж хүсэж явсараад өөрөө дандаа хоцрогдсон байдаг. Тэгэхээр удирдлах хүнийг одоо хэн шагнах ёстой вэ тийм. Тэгээ ялангуяа хувийн цэцэрлэгүүдийн холбоо байгуулагддаг бол тэр хувийн цэцэрлэгүүдийн үүсгэн байгуулагчдыг хэн урамшуулах вэ гэдэг асуудал өөрөө яг энэ нийгэмд ингээ хос орон зайлаад үлдчихсэн байсан. За энэ бол ганцхан цэцэрлэгийн салбар дээр ч ер нь бусад салбар дээр ч гэсэн байдаг ийм үзэгдэл тийм. Тэгэхээр тэр өнцгөөс нь хараад бид энд нийгэмд одоо маш их үүрэг гүйцэтгэж байгаа боловч орхигдож байгаа орон зайг нөхөж тийм ээ тэр эмэгтэйчүүдийг урамшуулах гэдэг үднэс өнөөдөр тэр цэцэрлэгийг үүсгэн байгуулсан үнэтэй хувь нэмэр оруулсан эмэгтэйчүүдийг шагнах гэж байгаа. Нийгмийн арчил Монголын эмэгтэйчүүдийн холбоо бол яг үндсэн 3 шагнал байдаг. Тэгэхээр үнэхээр нийгэмд үнэтэй хувь нэмэр оруулсан эмэгтэйчүүдийг шилдэг эмэгтэй гэдэг шагналаар шагнадаг. За нийгэмд оруулж байгаа хувь нэмрийн бас үнэлээд нийгмийн зүтгэлтэн гэж үнэлдэг. За мөн хүндэт тэмдэг гэж байгаа. Их хвчлэн залуу эмэгтэйчүүдийг шагнаж урамшуулдаг. За мөн манай холбооны дурсгалын тэмдэг байдаг. Яг одоо миний ингэр дээр гэлзэж байна. Энэ маш сайхан дурсгалын тэмдэг байдаг. Тэгэхээр шин залуу эмэгтэйчүүд манай холбооны гишүүн болж орж ирсэн эмэгтэйчүүдийг хүндэтгэл үзүүлж бас энэ шагналыг өгдгөө. Тэгэхээр бас энэ үйл ажиллагаа маань нэгдүгээр бүгдээрээ цуглаж суугаад тийм ээ халуун чин сэтгэлийн халуун яриа өрнүүлээд ажил дээр тийм ээ удирдлага ажилчдын харьцаанаас илүүтэй ширээ тойрч суугаад дотны харьцаа үүсгээд өдрөгч болов тийм ээ. Инээлдээ төрлөө тийм ээ. Тэгээ дээрэс нь шагнал урамшууллаа аваад идэвхтэй болоод цаашдынхаа ажлыг яриад ийм сайхан халуун дулаан уур амьсгал үүсгэх үүднээс нэг ажлыг байгуулж байгаа. Монголын мянган эмэгтэйчүүдийн төлөөлөл охид бүсгүүчүүдийн төлөөлөл бас та хоёроо үнэхээр бахархаж байна. Мэдээч хэрэг энэ их үүрэг хариуцлага энэ нийгэм рүүгээ чиглэсэн сайн сайхны нийт эрх ашигын төлөө нийгмийн хариуцлага ухамсарлан энэ олон ажлуудыг хийхэд мэдээч хүний хань гэр бүл одоо төвшиг нөмөр болтгоо. Тэгэхээр гэр бүлийнхаа талаараас танилцуулахгүй юу? За манай гэр бүлийн хүн бол одоо хуульч мэрэгчлээ хүн байдаг. За миний өнөөдрийн өдөө зэрэг түрээд одоо өнөөдөр энэ их олон ажлыг амжуулаад ингээ явж байгаа маань нэг гэр бүл одоо ээж тий одоо энэ хүмүүсийн маань ач тус гэж боддог. За миний арын бүхий л ажлыг ихэнх хувийг тэр хүмүүс маань ард маань нуглаал сууж идэг. Ялгаагүй яг нийгэмд эмэгтэйчүүд хүчээлэн манлайлах ялангуяа улс төрийн салбарт эмэгтэй хүн карьер хийнэ гэдэг бол үнэхээр хүнд. Тэгэхээр яг энэ салбартаа өөрийнхөө хүсэл зорилгодоо хүрэхин тулд явхад бол хамгийн чухал хүн бол гэр бүл. Ялангуяа хань ижил мань хажууд мань тий төших баг нь олж авахгүй бол хизээч бид бас зорилгодоо хүрч чадахгүй. Тэгээд амьдралд нөгөө талаас бол нэг бие нэмэн нөгөө тал болсон хүн тийм ээ. Тэгэхээр бас энд өдөр сайхан үйл ажиллагаа зохион байгуулж байгаа энэ өдөр бас арталт минь үргэлж дэмжиж байдаг хандаа бас баярлалаа гэж Тэгэлгүй яхаа тэгэхээр бас мэдээж олонний хүч оломгүй далаа гэж гэр бүл хань ижил найз нөхд эргэн тойрных нь хүмүүс дэмжиж гэмээр нийгэм рүүгээ одоо маш олон ажлуудыг хийх боломжууд нь нэгдэж байдгаа. Тэгээд та хоёрынхаа бас ханд болоод гэр бүлд нь хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн өрөөж байна. Тэгээд үргэлжлүүлэн бас нийгмийн арчил Монголын эмэгтэйчүүдийн холбоо болоод Баянгол дүүргийн хувийн цэцэрлэгүүдийн холбооны үйл ажиллагааг бас үзэгч та бүхэнд төлөвлөх болно. Хүн чанар нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарын хүндтэй зочдоор Баянгол дүүргийн хувийн цэцэрлэгүүдийн холбооны тэргүүн хадагтай Сэмжид маа, нийгмийн арчил Монголын эмэгтэйчүүдийн холбооны удирдах зөвлөлийн гишүүн хадагтай Оюун Бэлэг болоод Баянгол дүүргийн хувийн цэцэрлэгүүдийг үүсгэн байгуулагч багш ажилчдын төлөөллийг өрн оролцууллаа. Нэвтрүүлгийн зорилго нийгэмд хийж бүтээж буй гэгээлэг зүйлийг үзэгчдэд хүргэхийн чацуу хэн нэгэндээ сэтгэлийн дэм хайрлахад оршдгоо. Энэ ч утгаараа олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдрийг тохиолдуулан нийгмийн арчил Монголын эмэгтэйчүүдийн холбооноос зохион байгуулж буй олон ажлуудын нэгэн хэсэг нь бяцхан өрсийн сайн сайхны төлөө цаг наргүй ажилдаг багш сургам хүмүүжүүлэгчдийг шагнан урамшуулан уран бүтээлчдийн уран бүтээлийн дээдсээс хүргэн нэгэн өдрийг инээдхүүр баяр зэнглээр дүүрэн өнгөрөөснийг үзэгч та бүхэндээ төлөвлөе.
олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөр Мартин 8-ны баярын гал халуун мэндийг нийт Баянголынхон хувийн цэцэрлэгүүд, хаан уул дүүргийн хувийн цэцэрлэгүүдийн эрхэмсэг хадагтай ноёд багш нар та бүхэндээ өргөн дэвшүүлж байна. Өглөөний нарнаас үдшийн бүрэн хүртэл айлын тэр бяцхан үрийн төлөө бүхий л анхаарал, цаг цав, хүч хөдөлмөр, сэтгэл зүрхээ зориулан явдаг ийм сайхан эрдэмтэй, ийм сайхан ухаалаг, авьяаслаг, ийм сайхан эмэгтэйчүүд энд хуран цугласан байгааг та бүхэндээ хэлэхэд таатай байна. Тэгээд та бүхэн өнөөдөр энэ сайхан оройг хамтдаа Баянгол хаан уул дүүргийнхэн энэ хувийн цэцэрлэгүүд хамтдаа энэ оройг сайхан өнгөрүүлнэ байх гэж итгэж байна. Тэгээд энэ арга хэмжээг аль биесээр нээснийг мэдэгдэе. За өнөөдөр Монгол улсынхаа ирээдүй болсон хойч үеэ өсгөж хүмүүжүүлж байгаа мөн өнөөдөр Монгол улсынхаа нийгэмд үнэтэй хувь нэмэр оруулж яваа эмэгтэйчүүд мөн үүсгэн байгуулагчид бас эрэгтэй хүмүүс байгаа учраас тийм ээ эрхэмсэг ноёд хадагта та бүхэндээ энэ сайхан өдрийн гал халуун мэндийг өргөн дэвшүүлж байна. Нийгмийн ардчлал Монголын эмэгтэйчүүдийн холбоо нийгмийн сайн сайхны төлөө хүмүүнлэг нийгмийг бий болгохын төлөө эмэгтэйчүүдийг бүхий л талаар дэмжиж ажилладаг ийм байгууллага байгаа. Тэгэхээр өнөөдөр хувийн цэцэрлэгүүдийн холбооныхоо санаачилсан энэ сайхан ажлыг дэмжиж оролцож байгаадаа бид бас маш их сэтгэл өндөр байна. Бид өмнө дөнгөж бидний энхрээ бяцхан үрсийг үлгийдэж авч байгаа тэр энхийн манаа зогсож байгаа эмч сувилагч нартайгаа нэгэн сайхан баярыг хамт тэмдэглэсэн. За энэ удаага тэр бяцхан өрс минь өсөж өндөөж байгаа тэр сайхан орчныг бүрдүүлдэг та нартайгаа энэ үдшийг хамтдаа өнгөрүүлэх басна. Миний хувьд болон манай хамт олонны хувьас туйлын их баяртай байна. Ингээд та бүхэн минь бүгдээрээ энэ оройг сайхан танилцж нэгэн оройг бүгдээрээ аз жаргалтайгаар өнгөрүүлээрэ гэж та бүхэндээ хүсэж байна. Дэлхийд өрн бурхад байлаач нээлттэй таныг минийг үсэхгүй сүүнэвчсэн ангирт тангэргэлэн сүсэлэн мөргий таньдаа гэж энэ сайхан үгийг хэлж энэ эрхэм сайхан бүсгүйчүүдтэй баярын мэнд хүргье. Өнөр бүлийн эзэн гоо, бүүвэ аялах уян гоо, бүхнийг шаглах уран гоо, эрийг чимэх саран гоо, энхрээ айлтай бүсгүй гоо, эрхэмсэг тансаг хатан гоо, энэ урчлангийн чимэг болсон сайхан бүсгүйчүүдтэй Мартин 8-ны халуун баярыг хүргье. Энэ ондоо болон өнгөрсөн ондоо хийж бүтээснээ үнэлүүлж энэ ондоо илүү их хийж бүтээх бас урам зориг тэтгэхээр нэгэн сайхан ёслолын хүндэтгэлийн үйл ажиллагаа эхлэхэд бэлэн болсон байна. Нийслэлийн Баянгол дүүргийн хувийн цэцэрлэгүүдийн холбооны тэргүүн хадагтай Сэмжидма мөн эмэгтэйчүүдийн холбооны өдөрдох зөвлөлийн гишүүн хадагтай Оюун бэлэг Баянгол дүүргийн иргэдийн хурлын төлөөлөгч Монгол улсын соёлын тэргүүний ажилтан хүн чанар нэвтрүүлгийн эрхлэгч Crazy Point сэтгүүлийн эрхлэн гаргагч эрхэмсэг хадагтай Алтан туяа таныг бас мөн шагнал гардуулна хэмээн уран залж байна. За тэгэлгүй яах вэ? Тэгэхээр яамны жуух бичгээр боловсролын яамны жуух бичгээр хүссэн цэцэрлэгийн үүсгэн байгуулагч болормоо шагнагдж байна. Боловсрол соёл шинжлэх ухааны яамны тэргүүний ажилтан цол тэмдгээр эрхэмсэг хадагтай Баттуяа таныг бас шагнасан байна. Боловсролын салбарыг хөгжүүлэх үүсэд оруулсан хувь нэмрийг тань үнэлж Монгол улсын засгийн газрын шагнал боловсролын тэргүүний ажилтан тэмдгээр шагнаж үнэмлэх болгов. Сайн бэлэг таныг тайзнаа өрөө. Жаргалан цэцэрлэгийн үүсгэн байгуулагч сайн бэлэг та энхүү 2015 оны анхны шагнал болох боловсролын тэргүүний ажилтан цол тэмдгээр ингрэм мэдэж байна. Энэ үдэш та бүхний дундаас 3 эрхэм хүндэтэй хүн боловсролын тэргүүний ажилтан цол тэмдгээр шагнагдж байгаа. Ингээд 3 дахь эрхэм бол Амила цэцэрлэгийн үүсгэн байгуулагч хүндэт энх тугдаг таныг боловсролын салбарыг хөгжүүлэхэд оруулсан хувь нэмрийг тань үнэлж Монгол улсын засгийн газрын шагнал боловсролын тэргүүний ажилтан тэмдгээр шагнаж үнэмлэх болгоо.
Монгол улсын ерөнхийлөгчийн 2015 оны 2 дугаар сарын 11-ний өдрийн 25 дугаар зарилгаар Алтан гац одонгоор Шарибүгийн Минд баяр таныг шагнасугай. Эрхэмсэг хадагтай Шарибүгийн Минд баяр таныг олон улсын эрхийг хамгаалах энэ сайхан өдөр Монгол улсын ерөнхийлөгчийн зарилгаар Алтан гац одонгоор шагнасан байна. Ингээд нийт бүсгүйчүүд маань ахин халуун алга ташаалтыг. За баяр хүргэе. Тэгэхээр Шарибүгийн Минд баяр маань Яа кабинетд өөрийн хүч хөдөлмөр оюун ухаан суралцж мэдсэн бүхий л зүйлээд ажиллан тэтгэврт гарах энэ хугацаа хүртлээ нягтлан бодогч хорвоос ажиллаж байсан ийм одоо гайхалтай эмэгтэй байгаамаа. За баяр хүргэе. Тэгэхээр нийт шагнагдсан хүмүүс маань 2015 оны анхны шагналд төр засгаас үнэлсэн ийм гайхалтай он жилийн эхлэл байлаа. 15 онд илүү их зүйлээр үнэлэгдэж 2015 оныхоо хийж бүтээх их зүйлсийг ийхүү одоо гайхалтай сайхнаар ихтүүлсэн ийм үйл явдал болж байна. Бүсгүйчүүдээ бүх сайхан бүсгүйчүүдээ ширээнээс босч ирээд энэ үдшийг аз жаргалтай бүжигтэй дуутай хөргөх хүсэж байна. Нарнаатсан Сэдгэр хотынхон өргөнчлөөгөр Цингэл задуустай мөр зэрэгцээ Цэмцвэрхэн байлаа чимж явагдаа Бүсгүй минь чимж яваарай Цэмцвэрхэн байлаа чимж яваарай Бүсгүй минь чимж яваарай Цэмцвэрхэн байлаа чимж яваарай. За ингээд өнөөдрийн манай ширээнд хаан улт дүүргийн нийгмийн арчил Монголын эмэгтэйчүүдийн холбооны тэргүүлэгчээс салбар зөвлөлийн дарга нар сууж байна. Тэгээд манай ширээнээс өнөөдөр зохион байгуулж одоо хаан улт дүүргийн нийгмийн арчил Монголын эмэгтэйчүүдийн холбоо, Баянгол дүүргийн Монголын эмэгтэйчүүдийн холбоо, Хувийн Цэцэрлэгүүдийн холбоотой хамтран зохион байгуулж байгаа Мартины амны бас үйл ажиллагаа сайхан болж та бүхэндээ баярын мэнд хүргье. Тэгээд үнэхээр бас энэ жил одоо энэ нийгэмд сайн үйлсийн эзэд болсон өнөөдөр инхри бяцхан үрсүүдийн маань асран халамжилсан анхныханд багш болсон хүмүүсийн ингээд энэ сайхан баярт хамтдаа баярлаа сууж байгаадаа бидний зүгээс бол маш нэр төрийн хэрэг байна. Та бүхэнд ажилд нь өндөр амжилт хүсье. Цаашдаа энэ сайхан үйлс нь улам дэлгэрэх болтугай. За тэгээ манай ширээнд одоо нийгмийн арчил Монголын эмэгтэйчүүдийн холбооны маань салбар зөвлөлийн дарга нар сууж байгаа юм байна. Тэгээ би салбар зөвлөлийн дарга нарыг бас танилцуулъя гэж бодож байна. 4-р хорооны салбар зөвлөлийн дарга Мөнхбаатар эгч маань байна. Бас 6-р хорооны салбар зөвлөлийн дарга Бачаргал, 12-р хорооны салбар зөвлөлийн дарга Минд баяр, 13-р хорооны салбар зөвлөлийн дарга Наран Чимэг, 14-р хорооны салбар зөвлөлийн дарга Одон Туяа, манай хаан улт дүүргийн эмэгтэйчүүдийн холбооны тэргүүлэгч Батсайхан, нийгмийн арчил Монголын эмэгтэйчүүдийн холбооны улс төрийн ажилтнанд Давааним гэсэн хүмүүс бид нар сууж байна. Би өөрөө нийгмийн арчил Монголын эмэгтэйчүүдийн холбооны ажлын албаны даргаар ажилладаг. За энэ тайханд хуран цуурсан хаан улт дүүргийн нийгмийн арчил Монголын эмэгтэйчүүдийн холбооны идэвхтэн сонгуультнууд бас Баянгол дүүргийн эмэгтэйчүүд, Хувийн Цэцэрлэгүүдийн холбооны одоо төлөөлөгчд үүсгэн байгуулагч нарт энэ өдрийн баярын мэндийг хүргээд нийгмийн арчил Монголын эмэгтэйчүүдийн холбооны одоо энэ тоглосон гишүүдийнхаа нэрийн өмнөөс бас та бүхэндээ сайхан баярлалаа гэж хэлмээр байна. Нийгмийн арчил Монголын эмэгтэйчүүдийн холбоо 1994 онд үүсгэн байгуулагдсан. Одоо 21 аймаг аймаг гэсэн дөрвөн салбар зөвлөлтөй үндэсний хэмжээний эмэгтэйчүүдийн төрийн бас байгууллага болон хөгжиж явж байна. Тэгэхээр манай эмэгтэйчүүдийн холбоо оноос энэ жил 2015 оныг нүүбий олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдрөөс зарласан эмэгтэйчүүдийг чадварчуулах хүмүүнлэг үйлсийг дэмжих жил болгосонтой холбогдуулаад энэ чиглэлд бас үйл ажиллагаагаа бид нар чиглүүлэн явж ажиллаж байгаагийн нэг илэрлэл нь бол энэ зохион байгуулагчийн арга хэмжээ юм аа. Тэгэхээр бидний хойч ирээдүй болсон хүүхдүүдийн маань өсөн хүмүүжүүлэх бас эхчүүдэд дэмжлэг болгож энэ цэцэрлэгүүдийн сургууль хүмүүжүүлэгч маань одоо нойр хоолой хасан байж бидэрт бас дэм болж ажиллаж байгаа. Тэгэхээр нийт багш нартаа энэ цугласан эмэгтэйчүүдтэй бас энэ өдрийн мэндийг хүргээд бас та бүхэндээ ажилд өндөр амжилт хүсэж цааш бас бүгдээрээ эмэгтэйчүүд хүүхдүүд хаан төлөө нэгэн зорилготой ажиллах болно гэдгээ бас нийгмийн арчил Монголын эмэгтэйчүүдийн холбоо бас илэрхийлж байна. Баярлалаа. Нийгмийн арчил Монголын эмэгтэйчүүдийн холбооноос зохион байгуулж байгаа энэхүү арга хэмжээ одоо бас маш сайхан болж байна. Тэгэхээр өнөөдөр бас нийслэлийн энэ хувийн цэцэрлэгүүдийн холбооны бас тэргуун хүрэлцэн ирсэн байна. Тэгээ өнөөдрийн сэтгэгдэл болоод энэхүү одоо баярын өдрийн мэндчлэг дэвшүүлэх байх гэж бодож байна.
холбоо маань байгуулагдаад бол 10 гаруй жил болж байгаа. Тэгээ бид нар сүүлийн одоо энэ жил 1 сарын 1-нд одоо холбоогоо дотроо байвал зүгээр юм байна гэсэн үндсэн дээрээс Баянгол дүүрэгтэй холбоо салбараа нээгээд ингээд энд одоо нэгдсэний хувьд одоо манай Баянголчуудын бүх хувийн төрийн бус өмчийн цэцэрлэгүүд маань энд одоо ингээд хүрэлцэн ирж баяраа тэмдэглэж байгаадаа туйлын их баяртай байна. Ингээд одоо Баянголчууд байна уу? Баянголын цэцэрлэгийн ээж нар болон эмэгтэйчүүд та бүхэндээ энэ өдрийн гал халуун мэндийг хүргье. Нэвтрүүлэг маань үргэлжилсээр. Тэгэхээр яг өнөөдөр бас бид бүхэн Мартынхаа баярыг тэмдэглээд байгаа хувийн цэцэрлэгүүдийн төлөөлөлтөд уулзаад байна. Тэгэхээр өнөөдөр олон шагнал урамшлууд болоод сэтгэлийн сайхан дулаан өгнүүдийг ярилцаж нэгэн өдрийг өнгөрөөж байна. Тэгэхээр манай жаргалан цэцэрлэгийн маань эрхлэгч одоо ажилчдаа танилцуулаад мөн одоо мэдлэгээ хүргэх байх гэж бодож байна. Өсөх наснаас ахуулаад өтөл буурал ботлоо сайхан хүүхдийн сайн сайхны төлөө ажиллаж байгаа азаа буурал эмэгтэйчүүдээ эрхэм хүндэт багш нараа та бүхэндээ би Монгол олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөр Мартин 8-ны гал халуун мэндийг төвшүүлэхийн албан жаргалан үндэсний зохицбор сургууль маань дотроо 3 салбартай байдаг. Энэ 3 салбарынхаа мянган хүүхдүүдийнхаа нэрийн өмнөөс болон Хувайсаа Эрдэмтэн мэрэгд багш нарынхаа нэрийн өмнөөс чин сэтгэлийн халуун мэндчилгээг өргөн дэвшүүлж байгааг хүлээн авцгаана уу? Та бүхэндээ дандаа баярлаж явдаг. Намайг өдөө зэрэгт одоо ингэж 2003 оноос хойш жаргалан цэцэрлэгт үйл ажиллагаа тасралтгүй хэвийн хүүхэд хөгжүүлэх хүүхдийн чадварт одоо суурилсан сургалт явуулснараа миний энэ өчүүхэн амжилтыг өндрөөрүүлж манай хамт олонноос шагнасан байх гэж ойлгож байна. Тэгээ боловсролын хамгийн өндөр шагнал Монгол улсын боловсролын тэргүүний ажилтан гэсэн энэ цол тэмдгийг асантаа баярын нулимсаар дүүрэн байна. Тэгээ энэ шагналыг олгосол манай жаргалан үндэсний зохицбор сургуулийн захирал мөнгө чиргал болон хамт олонтой туйлын их ярилж байна. Бид дандаа нэгэн үлсийн төлөө сэтгэл зүрхээр ажиллаж хүүхдийн сайн сайхны төлөө сэтгэл зүрхэн доглож өгдөг нь яг өнөөдөр энэ нэр хүндтэй шагналын маань үр дүн болов гэж бодож байна. За би хамт олонтой танилцуулахад бас таатай байна. Манай шинэ жаргалан цэцэрлэгийн англи хэлний багш менежер Болбаатрын мөнгө цул. За миний баруун гарт талд байгаа шинэ жаргалан цэцэрлэгийн эрхлэгч Зундуйн ган чимэг. За жаргалан үндэсний зохицол сургуулийн захирал Монголын мянган хүүхдүүдийн сэтгэл зүрхэнд байнга доглож удаг хүмүүнлэгийн үйлсийн эзэн Монгол улсын боловсролын тэргүүний ажилтан боловсрол судлалын магистр Башнымын мөнгө чиргал гэдэг энэ сайхан удирдагчтай бид нар гар нийлэн ажиллагаараа үнэхээр одоо бахархдаг. Ингээд та бүхэн сайхан одоо наргид сингэж бүгдээрээ сайхан халуун дулаан уул амьслаар бие биедээ илтгэж тэгээ энэ сайхан хүн чанар нэвтрүүл байна. Хүний сайн сайхны төлөө хүүхдийн ирээдүйн сайн сайхны төлөө сэтгэл зэрхэн догдож яадаг энэ сайхан телевизийн хамт олонтой болон энэ телевизийн хөтлөнгөө энэ сайхан эрхэм бүсгүүдэд бас хамт олонныхоо нэр өмнөөс чин сэтгэлээсээ баярлаж явдаг илэрхийлье. Танай хамт олон баярлаж байна. За мөн энд суугаа одоо бас боловсролын төлөө олон жил ажилласан онцгой цэцэрлэгийн эрхлэгч Зэрэндум гэдэг энэ сайхан Ахмад бас сууж байгааг танилцуулахад таатай байна. Та бүхэн минь үнэхээр гар нэгтээ цогтой сайхан бүсгүүчид Монголын сайн сайхны төлөө бүгдээрээ урагшаа хүүхнүүдээ. Улсын эмэгтэйчүүдийн баяр Мартин 8-ны өдөр одоо бид бүхэн хамт олноороо хувийн хөгжлийн цэцэрлэгүүд одоо нийт олон 10 одоо эмэгтэйчүүд багш нар хүрэлцэн ирсэн байгаа. Энэ өдрийн одоо мэндийг хүргэж бүгдээ ажил үйлстэй амжилт гаргаж эрүүл энх байхын эрүүлийг дэвшүүлье. Би бөмбөгийн цэцэрлэгийн эрхлэгч намайг Сумья гэдэг. Би боловсролын байгууллагад 47 дахь жилдээ ажиллаж байгаа. За тэгээд өнөөдөр бас маш их баяртай сэтгэл догтлоод бас юм хэлэхэд одоо хэцүү байна. Хүн чанар гэсэн нэвтрүүлэгт ингэж хамт олноороо оролцож байгаадаа бас баяртай байна. Тэгээд энийг одоо хэлэхэд бас үгээр хэлхийн аргагүй их том утгатай шүү дээ, тийм ээ. За манай цэцэрлэг бол одоо хойшчуудаа 11 онд юуны хувийн хөвшлийн тэргүүний цэцэрлэг болж ирсэн. 12 онд бас хувийн хөвшлийн тэргүүний цэцэрлэг болж ирсэн. За 13 онд Баянгол дүүргийн хүүхдэд ээлтэй цэцэрлэгээр шалгарч ирсэн. Бүгд л одоо сургуулийн өмнөх боловсролын ажилд бол одоо арийнхаа гэрийнхаа ажлыг ингээл цаг наргүй мартаал энэ зүтгэж идэг. За энэ зүтгэл бүтээл маань манай бас үүсгэн байгуулагч Батуяатай одоо
холбоотой, салшгүй холбоотой. За ингээд сайхан хамт олон бүрдүүлсэн Батуяда маш их баярлалаа. Батуя маань бас хийсэн ажлаа үнэлүүлж өнөөдөр бас боловсролын тэргүүн гэдэг нь сайхан шагнал авч байгаад бүгдээрээ баяртай байстай хүүхнүүдээ. За тэгээд энд одоо тэр хоймроос эхлээд танилцуулъя. Манай тэр хүүхэн чинь одоо манай тогооч цэцэрлэгийн маань одоо гол ажлыг хийдэг Бачимэг манай цэцэрлэгийн одоо бас сайн тогооч залуу хүн одоо эвсэг харьцаатай. За тэр цаана сууж байгаа бас нэг бүсгүй байна. Манай багш. За одоо мэрэгжлийн багш байгаа. Эрдэнэ Вэлэг гэдэг одоо магистр бас хамгаалж байгаа. За хажууд нь сууж байгаа байна. Бата бас манай цэцэрлэгийн хамгийн одоо нялх хангийг одоо авч хүмүүжүүлдэг бас инэрэнгуй сайхан сэтгэлтэй. За хажууд нь манай бас бакалавр зэрэгтэй 2 багш байна. Сарангоо бүгд одоо бакалавр зэрэгтэй. За манай одоо энэ сургууль сэтгэл судлалын маань одоо агуу том сургууль төгссөн одоо манай Батуягийн одоо охин байгаа бас тий. За хажууд нь манай энэ батлын ухаан сууж байна, туслах багш амар жаргал сууж байна. Бүгд л одоо хүүхдийн төлөө гэсэн сэтгэлтэй гар нэгдэж ажилладаг сэтгэл сайхантай бүсгүүчүүд. За миний энд бол одоо бас ингээд боловсролын тэргүүн туслах багш байгаа. За тэгээ энэ маань бол одоо бас улсад 30 хэдэн жил бас сургуулийн боловсролын байгууллагт ажиллаж байгаа. Одоо бусдыгаа хошуучлан ажиллах өстой маш одоо хүндлэх сайхан сэтгэлтэй хүн байна. За цааталт нь манай үйлчлэгч цэвэрлэг маа. Одоо өглөө болгон цэцэрлэг маань өнгөлөг сайхан байдаг. Үүд хаалгаар ороход цэвэрхэн байдаг. Тоос шороогүй байдаг. Бүх ажлыг явуулдаг манай цэвэрлэг маа үйлчлэгч. За цаана манай он удаан жил 30-40 жил ажилласан боловсролын тэргүүний ажилтан Ахмад багш Алтан цэцэг. За цаана манай бас боловсролын байгууллагад он удаан жил ажилласан боловсролын тэргүүний ажилтан туслах багш. За ийм л сайхан хамт олноор бүрдсэн цэцэрлэг байгаа юм. Та цэцэрлэгийнхаа хүүхнүүдэд маш их баярлалаа. Мөн одоо нэвтрүүлэг зохион байгуулж байгаа та нарт бас баярлж байна. Та нарын ажилд одоо маш өндрөөс өндөр амжилт төсөй. Батуяда эрүүл энх байхын ерөөлийг дэвшүүлье. Биднийг удаан сайн удирдан зохион байгуулаарай. Чин сэтгэлээс ажиллаж байна. За эрүүл Батаршгэ. Энэ танхимд хуран цугласан учир нь Монголын хүүхэд Монголын ирээдүй болсон үр хүүхдийг хүмүүжүүлж байдаг ариун цагаан үйлс маань та биднийг энэ танхимд хуран цуглуулсан учир үлээ. За тэгээ мэрэгжил энэ ширээнд болохоор хатан манцын цэцэрлэг болон 51-ийн найзууд цэцэрлэгийн хамт олон сууж байна. Манай хамт олон энэ өрөө бол их өргөн бүрэлдэхүүнээр баг байгууллагын маань 80% ажилчид ирсэн байна. Багш Туя боловсролын байгууллагад анхныхаа жилийн ажиллаж байгаа маш их сайн багш байна. Дараагийн багш маань байгаламаа. Бас боловсролын байгууллагад анхныхаа жилийн ажиллаж байгаа багш байгаамаа. За дараагийн багш маань отхон төгс. Боловсролын байгууллагад 4 дахь жилдээ ажиллаж байгаа. За дараагийн маань багш Эрдэнэ Чимэг. За дараагийн маань хүн маань Оюун Бэлэг. За дараагийн маань хүн Отгон Булган. За дараа нь Баасан Сүрэн багш сууж байна. За тэгээд нийт мэрэгжил нэгт багш нартай одоо цаашдынх нь ажилд маш их өндрөөс өндөр амжилтыг хүсэн өрөөё. 51-ийн найзууд цэцэрлэгээс та бүхэнд олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах энэ өдрийн баярын мэндийг хүргэе. Ингээд та бүхэнд эрүүл энх сайн сайхан бүхнийг хүсэн өрөөё. 51-ийн найзууд цэцэрлэг 2005 онд үйл ажиллагаагаа эрхлээд одоо 10 цэцэрлэгтэй боловсролын сургуулийн өмнөх боловсролыг олгож байна. Тэгээд энэ ариун улс нэгдсэн мэрэгжил нэгт бүх багш нартай ажилчтай та бүхэнд хүн чанар нэвтрүүлгийн одоо ингээд хүндэж очин болсон хувийнхаа зүгээс талархаж байна. Ингээд манай цэцэрлэгийг төлөөлөөд манай цэцэрлэгийн менежер амар санаа ирсэн байна. Ингээд та бүхний ажилд амжилт хүсье. Баярлалаа. Инх өргөө цэцэрлэгийн хамт олон болон Нандин нар цэцэрлэгийн багш нар энэ ширээн дээр сууж байна. Тэгээд энд хуран цугласан бүх ээжүүдтэй энэ оны баярын мэнд хүргье. Энэ манай цэцэрлэгийн нярв байна. Манай багчаа тэр багш хин Туя цэцэг багш нарн гэрэл багш хонгор багш их цул багш нараа хин танаа Эрдэнэ нар сууж байна. Нандин нар цэцэрлэгээс хүрэлцэн ирсэн. Би Нандин нар цэцэрлэгээс багш Оюукатайгаа хамт ирсэн. За бүх эмэгтэйчүүдтэй
Мартин амны мэндийг хүргье. Манай ширээ хүүхдийн төлөө Айлах дүүхмээ чимийн түрээж амин хайраа асар тулуйраач чимийн дуудаач. За мэдээ цэцэрлэгийн хамт олон байна уу? Та бүхэндээ баярын мэндийг хүргэе. Мөн алтан сүр цэцэрлэгийн хамт олон баярын мэндийг хүргэе. Энд сууж байгаа нийт бүсгүйчүүдэд баярын мэнд хүргэе. За сайн байцгаана уу? Эрхэм хүндэт ноёт хадагтай ба та бүхэнд энэ оройн үчи мэндийг хүргье. Ингээд Амилагийн найзуудын хоёр ширээнд хүрэлцэн ирсэн байна. За ингээд Амилагийн найзууд цэцэрлэг нь 2004 онд үүсгэн байгуулсан Улаанбаатар хотын 4 дүүрэгт 6 салбар нэгжид үйл ажиллагаагаа явуулж байгаа. Энэ оройн эрхэм хүндэт тэргуун цол авсандаа бас баяртай байна. Энэ бол миний гавья биш. Амилад хүчин зүтгэсэн эрхэм хүндэт багш шавнаар эцэг эхчүүд та бүхний бас давхар баяр юм а гэж хэлмээр байна. Ингээ ээжтэй болон Амилагаас төрж гарсан нийт багш нартаа олон улсын эмэгтэйчүүдийн баярын мэндийг хүргье. За ингээ манай хоёр ширээг танилцуулахад Амилагийн жаалууд салбарын багш пүрүсүрэнд гардуулъя. За баярлалаа. Тэгээ олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдрийн баярын мэндийг нийт Амилаа цэцэрлэгийн хамт олон болон боловсролын салбарт хамтран ажиллаж байгаа багш ажилчдаа баярын мэнд хүргье. За одоо миний баруун гар талын ширээнд Амилаа 1-р салбарын хамт олон, мөн Амилаа 2-р салбарын маань хамт олон, Амилаа 6-р салбарын маань хамт олон энэ ширээнд сууцгааж байна. Зүүн талын маань ширээнд Амилагийн жаалууд буюу 3-р салбарын маань хамт олон байна. За тэгээд Амилаа 4-р салбарын хамт олон, мөн Амилаа 5-р салбарын хамт олон сууж байна. За тэгээд өнөөдөр боловсролын тэргүүний ажилтан цол тэмдгээр шагнагдсан Амилаа цэцэрлэгийг үүсгэн байгуулагч эрхлэгч их тунгалаг багштаа баяр хүргэж цаашдын ажилтанд амжилт хүсэж байна. Амилаа цэцэрлэг маань 70 гаруй багштаа 500 гаруй хүүхдэд сургуулийн өмнөх боловсролыг олгодог. Тэгээд бид нар бол хамт олноороо хүүхд нэг бүрийн хөгжлийн төлөө баг хамт олноороо хамтран ажилладаг. Тэгээ одоо манай цэцэрлэгийнхэн урайгаа хэлнэ. За бидний урай. Бүрийг ячгэн хайрлаж, найзгэн найзлаа. За та бүхэнд энэ оройн үчи мэндийг хүргээд Монголын одоо түмэн эхчүүдэд одоо аз жаргал сайн махныг хүсэн өрөөё. Тэгээд энэ дачрамд өөрийгөө танилцуулъя. Би Бясхан найзууд цэцэрлэгийн эрхлэгч Ариун Жаргал гэдэг хүн байна. За манай цэцэрлэг болохоор үүсгэн байгууллагад 9 дэх жилийн үйл ажиллагаа явуулж байгаа. 3 салбартаа нийт 26 ажилчинтай ийм хамт олон байна. Тэгээ өнөөдрийн хувьд би одоо энэ сайхан Баянгол дүүргийн одоо хувийн хвшлийн холбоотой зохион байгуулж байгаа энэ баярт хан уудынхан 51 цэцэрлэгийг төлөөж ирсэндээ тун их баяртай байна. Ингээд энэ сайхан завшааныг ашиглаад хан ууд дүүргийн одоо төрийн бусын 51 цэцэрлэг ээжийнх нь оронд ээж болж ажиллаж байгаа тэр сайхан сэтгэлд гаргаж ажиллаж байгаа бүх багш нартаа Монголын бүх эмэгтэйчүүд аз жаргал сайн сайхан бүхнийг хүсэн өрөөё. За энэ нэвтрүүлэгт оролцож байгаадаа их баяртай байна. Манай цэцэрлэг Оргил жаалууд гэж цэцэрлэг Баянгол дүүргийн 13 дахь хороонд байдаг. Манай цэцэрлэг нь үүсгэн байгуулагдаад 2004 онд шинээр үүсгэн байгуулагдсан цэцэрлэг. Өнөөдөр энэ туран цугласан нийт багш нар энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээд Оргил жаалууд цэцэрлэгийн хамт олон байна. Бид нар тэгээ манай Оргил жаал цэцэрлэгийн багш Согоо цэцэг, багш Цэцгээ би өөрөө бачим гэж багш маань байна. Ингээд юуны өмнө та нартаа эрүүлийн аз жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн өрөөе. Энд одоо унхан цэцэрлэгийн хамт олон байна. За тэгээд энэ үдэш энэ үйл ажиллагаанд хүрэлцэн ирсэн эрхэм хүндэт багш сургууль хүмүүжүүлэгчид за тэгээд телевиз үзэж суугаа эрхэм хүндэт одоо ард түмэндээ за олон улсын эрхийг хамгаалах өдрийн мэндийг дэвшүүлж айл бүрийн аз жаргал болсон үр хүүхдийн төлөө сэтгэл зүрхээ зориулж явдаг багш нарын өмнөөс одоо хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн өрөөё.
За тэгээд энд манай унахын цэцэрлэгийн үүсгэн байгуулагч оюун цэцэг. За манай багш отхон туяа. За багш саран туяа нар ингээд бид нар хүрэлцэн ирсэн. Тэгээд төмний хүүхдийн төлөө гэж бидний сэтгэл зүрхээ зориулж явдаг энэ ариун үйлс маань үрд мөнгө одоо байнга дэвжиж, дээшилж, дэлгэрч явах болтугай гэж ерөөдөө. За та бүхэнд энэ орой амар амгалан айлтгая. За манай энэ ширээнд болохоор эрхэмсэг орчууд цэцэрлэг хамт олон сууж байна. Манай цэцэрлэг бол 2013 онд үйл ажиллагаагаа эхэлсэн. Ингээд 2 дахь жилдээ үйл ажиллагаагаа эхэлж явж байна. Ингээд олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөр Мартин эмний баярын мэндийг Монголын бүх ээжүүд, эмэгтэйчүүдтэй болон өөрсдийн энэ эрхэмсэг орчууд цэцэрлэг болон сэтгэл зүрхээ нэгтгэн ажиллаж байгаа бүх цэцэрлэгийн багш, эмэгтэйчүүдтэй баярын мэндийг хүргэж байна. За ингээд хамт олоноо танилцуулъя. За миний баруун гартад бол манай багш Мегмар Сүр байна. Дараа нь багш Гадинжав. За зүүн гарталд маань багш Тамин Чулуун, багш Удуул, тоогооч оюун нар сууж байна. Ширээнд бол БГД өргөө цэцэрлэгийн хамт олон сууж байна. Маа цэцэрлэг 2013 онд үйл ажиллагаа гэсэн 2 дахь жилдээ үйл ажиллагаа явуулж байна. Одоо энд цугларсан ноёд татагта та бүхэндээ энэ оройн баярын мэндийг хүргэе. Тэгээд цэцэрлэгийн хамт олныг танилцуулъя. Маа цэцэрлэгээс тоогооч Цэрэн Долом, багш Мөнхтөя, багш Ган Чимэг, багш Мөнх Далаа, багш Нэм Даваа гэсэн хамт олон бүрэлдэхүүн ирж энэ үйл ажиллагаанд оролцож байна. За унгалтай найз цэцэрлэгүүдийн эрхлэгч шийдлэг тогтох байна. Ингээ боловсролын байгууллага 40 жил ажилласан Монголын хүүхд залуучуудын сурпал самбингийн холбооны тэргүүн ардын боловсролын тэргүүний ажилчин туяагийн удирдлагын дор бид ингээ ажилдаг. Одоо ингээ манай цэцэрлэг маань хүүхд залуучуудын сурпал самбингийн харьяа самбин болон баруун тарих айматын хичээлүүдийг нэмэгдлэр ордог. Одоо ингээд өнөөдрийн энэ сайхан үйл ажиллагаанд оролцож байгаа туйлын их баяртай байна. Ингээд та бүхэндээ Монголын олон улсын эмэгтэйчүүдийн баярын мэндчилгээ дэвшүүлье. Доктор бол дуу нэг, дуул бол авиа нэг, дурсагдвал алдар нэг, энэ цугласан бүх багш нартаа мэрэгжил нэгт багш нартаа олон улсын эрхийг хамгаалах баярын мэндийг дэгдэхээ цэцэрлэгийн хамт олонны өмнөөс хүргэж байна. Манай дэгдэхээ цэцэрлэгийн үүсгэн байгуулагч ган сайхан энд өнөөдөр хуран цугласан бүх ээжүүд, эмэгтэйчүүд та бүхэндээ олон улсын эрхийг хамгаалах баярын мэндийг дэгдэхээ цэцэрлэгийн хамт олноос хүргэж байна. Ингээд дэгдэхээ цэцэрлэгийн тоогооч, Нэм гэрэл, багш Цэвэлмаа, багш Зол Заяа, багш Нэма, багш Отхон цэцэг, Нэгтлэн тунгалаг энэ цуглас бүгд бүрэлдэхүүнээрээ цугласан байна. За энд хуран цугласан эрхэмсэг ноёд хадагтай та бүхэнд энэ орой мэндийг хүргэе. Тэгээд энэ хүн чанар нэвтрүүлэгтээ биднийг урьж бас ийм сайхан арга хэмжээ зохион байгуулж байгаа хүмүүстэй маш их талархаж байна. Тэгээ манайх бол Усын дагна гэдэг цэцэрлэг байгаа. Би өөрөө үүсгэн байгуулагч Оюнбат гэдэг хүн байна. Манай цэцэрлэг үүсгэн байгуулагдаад додоод төвчлөлтэй үйл ажиллагаа явуулж байгаа. Манай цэцэрлэгүүд энэ жилийн хувьд бол амжилттай бүтээлээр дүүрэн ажиллаж байгаа. Баянгол дүүргийн шилдэг цэцэргээр тодорсон байгаа. За тэгээд ажилчдаа танилцуулчихъя. Манай Усын дагна цэцэрлэгийн менежер Нэгтлэн бодогч Болормаа. Усын дагна цэцэрлэгийн туслах багш Аз Заяа. Усын дагна цэцэрлэгийн тоогооч Лаа Хумб. Усын дагна цэцэрлэгийн туслах багш Эрдэнэ цэцэг. Бүлгийн багш Сүнжитмаа. За Сүнжитмаа багш минь та бүхэндээ цэцэрлэгийнхаа урыг хэлнэ. Хайраар үлгийдэж, халамжаар тэтгэе. Урмаар өгжөж, ухаанаар тэтгэдэг.
За юуны өмнө энэ орой хүрэлцэн ирсэн Баянгол дүүргийн хувийн эрхлэлийн холбоодын цэцэрлэгүүдийн сургууль хүмүүжүүлэгч багш ажиллачаад нийт эмэгтэйчүүд та бүхэнд баярын мэндийг дэвшүүлье. За миний нэрийг Даваасран гэдэг. Би бол Баянгол дүүргийн цэлмэг цэцэрлэгийн үүсгэн байгуулагч эрхлэгчийн ажлыг хийдэг. За манай цэлмэг цэцэрлэг нь бол 2012 оноос эхлэж 2 бүлэгтэйгээр байгуулагдсан. За өнөөдөр манай цэцэрлэгийн үндсэн багш Ванга, багш Дарима, тогооч цэцэг дэмбэрэл, багш инх жаргал нарын хамт энэ орой хүрэлцэн ирлээ. Ингээд нийт сургууль хүмүүжүүлэгч багш ажилчид эмэгтэйчүүд та бүхэндээ ажил хөдөлмөрийн өндөр амжилт хүсье өрөөё. За сайн бяцгаана уу. Та бүхэндээ энэ орой мэндийг хүргье. Алтан түлхүүр цэцэрлэгийн хамт олноос та бүхэндээ олон улсын эмэгтэйчүүдийн баярын мэнд эрхийг хамгаалах өдрийн энэ оройн мэндийг хүргье. Манай цэцэрлэг Алтан түлхүүр цэцэрлэг 2003 онд үүсгэн байгуулагдаад одоо 13 дахь жилдээ үйл ажиллагаа явуулж байна. Ингээд энэ оройд одоо та бүхэндээ баярын мэндчилгээг дэвшүүлж манай цэцэрлэгийн эрхлэгч бүрэн жаргал миний бие мөн манай цэцэрлэгийн нягтлан бодогч Ган Чимэг манай цэцэрлэгийн бүлгийн багш Уянга ингээд төлөөлөн ирээд байна. Ингээд та бүхэндээ энэ оройг сайхан одоо инээмсэглэн угтаж инээмсэглэн үдээрээ гэж хэлье. Энэ олон багш нар маань бас их орныхоо хөгжил цэцэглэлтэнд гар бие одоо өөрсдийнхөө хувь нэмрийг оруулж байгаа нь бол чухал зүйл, чухалж үйл хэрэг гэж ойлгож байна. Ингээд та бүхэнд Амила цэцэрлэгийн хамт олноос мэдчилгээ дэвшүүлэхэд бэлэн болсон байна. Ингээд хамгийн түрүүнд та бүхэнд Амила цэцэрлэгийн бүжгийн багш Бадма хүрэлцэн ирсэн байна. За сайн байцгаана уу. За манай хамт олон бол Дитэн ордон цэцэрлэгийн хамт олон байна. За манай хамт олон ийм сайхан олон бүсгийчүүдтэй. Би хамт олонныхоо одоо ганц эрэгтэй нь байна. За тэгээд манай хамт олон маань одоо 3 салбартай. Нэгдүгээр салбар нь Алтай хотгонд байрладаг одоо Дитэн ордон цэцэрлэг, хоёрдугаар салбар нь нэгдүгээр хороолд байрладаг Дэлбэ гэж цэцэрлэг. Манай энэ өнгөрдөг морин жил бол бидэнд үнэхээр ажил хөдөлмөрийн амжилт бүтээлээр дүүрэн сайхан жил өнгөрсөн. Энэ сайхан гарсан хонин жилдээ биднэрт бас нэгэн сайхан үйл явдал тохиолдсон. Бид бүхэн нэгэн шинэ салбар цэцэрлэгээ нээсэн. Энэ одоо Тэмүүлэл хотгонд байрлах бас нэг салбар цэцэрлэгээ нээсэн юм аа. За тэгээд манай хамт олон бол одоо бидний ирээдүй болсон бяцхан үрсийг одоо хүмүүжүүлэн төлөвшүүлж ирээдүйд Монгол улстай эхийг хийж бүтээсэн чадварлаг хүнлэг иргэнийг төлөвшүүлэхэд одоо чин сэтгэлээсээ ажилдаг ийм сайхан хамт олон байгаамаа. За тэгээд өнөөдрийн энэ сайхан үйл ажиллагаа бол үнэхээр сайхан болж байна. Энэ үйл ажиллагааг зохион байгуулж байгаа эмэгтэйчүүдийн холбооны хамт олонд одоо чин сэтгэлээсээ талархал илэрхийлье. Мөн Дитэн ордон цэцэрлэгийнхаа одоо нийт ээжүүдэд эмэгтэйчүүдийн баярын мэндийг хүргэхийн зэрэгтээ энд хүрэлцэн ирсэн Баянгол дүүргийн хувийн цэцэрлэгүүдийн одоо нийт холбооны та бүхэндээ болон ажлынхаа хамт олонд Монголын эмэгтэйчүүдийн баярын мэндийг өөд нь өргөн дэвшүүлье. Намайг Туяа гэдэг би Хэрэмхэн цэцэрлэгийг үүсгэн байгуулагч. Манай Хэрэмхэн цэцэрлэг 2005 онд анх одоо үүсгэн байгуулагдсан. Одоо хүртэл үйл ажиллагаагаа явуулж байна. Тэгээд Монголынхоо ирээдүй болсон үр хүүхдийнхаа төлөө тэдний хүмүүжүүлэх ариун үйл хэрэгт одоо хүчин зүтгэж бүх хүч авьяасаа дайчлан ажиллаж байгаа мэрэгчлэнэгтэй нөхөд та бүхэндээ нийт цэцэрлэгийнхаа хамт олноос болон хувьяасаа чин сэтгэлийн халуун баяр хүргье. Гэгээлэг, оюунлаг, үзэсгэлэнтэй сайхан Монголын эмэгтэйчүүд минь үргэлж дээшлэн нэвжиж та бүхний минь ажил үйлс үргэлж өөдрөг байх болтугай.
Та бүхэндээ баярлалаа. За сайн байцгаана уу? Энэ үдшийн орой энд хүрэлцэн цуглан ирсэн нийт үзэсгэлэнтэй эмэгтэйчүүдтэй энэ сайхан өдрийн тийм ээ олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдрийн баярын мэндийг хүргье. За ингээ мөн 90 цэцэрлэгийг төлөөлөөд ирсэн Сарантуяа гэж хүн байна. За тэгэхээр манай цэцэрлэг 2005 оноос эхлэн үйл ажиллагаа явуулж байгаа 10 дахь жилдээ үйл ажиллагаа явуулж байгаа ийм цэцэрлэг байна. Тэгээд цэцэрлэгийн хамт олон болон энэ Монголынхаа бүх бүсгүйчүүд эмэгтэйчүүдтэй олон улсын эмэгтэйчүүдийн баярын мэндийг хүргье. Оюун ухааны олон улсын музейн харьяа онцгой 2 цэцэрлэгийн эрхлэгч Цэрэн Дум байна. За юуны өмнө Баянгол дүүргийн боловсролын хилцийн хамт олон болон энэ орой энэ үдэш энэ танхимд урагдан ирсэн нийт багш сурган хүмүүжүүлэгч та бүхэндээ олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөр Мартин 8-ны баярын мэндийг дэвшүүлье. За манай онцгой 2 цэцэрлэг нь одоо нийслэлийн 2 салбарт 2 дүүрэгт салбараа ажилуулад үйл ажиллагаа одоо хэвээ явагдаж байна. Мөн оюун ухааны олон улсын музейн харьяа оюуны онц бүрэн дунд сургуулийг нэгээд одоо 2 дахь жилдээ ажиллаж байна. Манай оюун ухааны олон улсын музейн харьяа онцгой цэцэрлэгийн захирал Төмөн улсын мөнх алдар нийслэлийн одоо хувийн хвшлийн байгууллагуудын тэргүүн хүн юм аа. Ингээд одоо нийт оюун ухааны олон улсын музейн харьяа онцгой цэцэрлэгийн нийт багш сурган хүмүүжүүлэгчд болон мөн оюуны онц бүрэн дунд сургуулийн багш нартай одоо олон улсын эмэгтэйчүүдийн баярын мэндийг дэвшүүлье. Мөн одоо хүн чанар энэ нэвтрүүлгийн хамт олонд одоо энэ хойморт заларч байгаадаа би туйлын их баяртай байна. Ингээд та бүхний цаашдын ажил чинь өндөрөөс өндөр амжилтыг хүсэн өрөө. Эйхүү хүүхэд багчуудыг хайрлан хүндэтгэж эцэг эхийнх нь хайрыг хүртсэн оюунлаг цэцэрлэгийн багш нараараа бахархгүй байхын аргагүй. Амьдрал өөрөө ирэнтэй, бараантай. Үүний дотроос амьдралын хар барааныг үл тоон, аюул төвчөнд оноогдсон хөгжлийн бэрхшээлтэй болон эмзэг бүлгийнхэн зориулсан цэцэрлэгийг үүсгэн байгуулж, тэдгээр хүүхдүүдэд болоод гэр бүлд нь нэмэр тусаа харамгүй өгч үйлчилж байгаа бяцхан сүвт хүслэн цэцэрлэгийн хамт олондоо нийт үзлэгчдийнхээ өмнөөс халуун талархал илэрхийлээ. Сайн байцгаана уу? Энд хуран цугласан бүх багш нартаа энэ оройн баярын мэндийг хүргье. За манай ширээ бол бяцхан сувд цэцэрлэгийн ширээ байна. Манай цэцэрлэг бас онцлог үйл ажиллагаатай цэцэрлэг байгаа юм. Хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдэд зориулсан тусгай ангитай юм цэцэрлэг байгаамаа. Тэгээд энэ манай хүмүүс маань бол бүгд л ерөөсөө хүнлэг, хүн чанартай их мундаг хүмүүс байгаа. За тэгээд хүмүүсээ эхнээс нь танилцуулъя. Бурхан тогооч дэлгэрмаа байна. За мөн эхнийхээс 30 жил ажилласан одоо манай хорлоо эгчийг бол маш олон ээжүүд тань, маш олон хүүхдүүд тань алтан гартаа хорлоо гэдэг барайчигч маань байна. За мөн оюун бэлэг эгчийн маань за ээж аваад нь бас андахгүй маш их хүнлэг хүмүүнлэг хүн байгаа. За багш гэрэл туяа хөгжмийн багш байгаа. За долгор сүрүү эгч маань мөн бас туслах багш. Бас л алтан гартаа хүн байгаа. За ингээ манай хамт олон маань ингээд хүмүүнлэгийн үйл ажиллагааг илүүдлэхүү явуулдаг хамт олон байгаамаа. Өнөөдрийн баярын цэнгүүд хүрэлцэн ирсэн Баянгол дүүргийн хувийн хвшлийн цэцэрлэгүүдийн бүх багш нар, үүсгэн байгуулагч, эрхлэгч нартаа мөн олон улсын эмэгтэйчүүдийн энэ төлөөлөл болсон бүх эмэгтэйчүүдтэй олон улсын эмэгтэйчүүдийн баярын мэндийг хүргье. Тэгээ манай ширээнд Баянгол дүүргийн хүслэн цэцэрлэгийн хамт олон Мон Эрен Хэрэмхэн Төглөгөн ой цэцэрлэгийн хамт олон сууж байна. Тэгээд хүслэн цэцэрлэг маань 2001 онд анх үүсгэн байгуулгаад эдүгэ 14 жил сургуулийн өмнөх боловсрол хүүхдүүдийг сургаж хүмүүжүүлж байгаа. Тэгээд хүслэн цэцэрлэгийн маань онцлог нь нийгмийн эмзэг давхар болсон гэр хорооллын хүүхдүүдийг бид сургаж хүүхдүүдийг маань үнэхээр цэцэрлэггүй байсан 9-21 дугаар хорооны хүүхдүүдийг бид нэр сургаж 2 бүлэгт 45 хүүхдийг сургуулийн өмнөх боловсролд олгож байгаамаа. Тэгээд манай цэцэрлэгийн 2 бүлгийн багш нар оролцож байна. Тэгээд энд ирсэн бүх багш нартаа, эрхлэгч нартаа,
хүүхэд хүмүүжүүлэх үйл ажиллагаанд улам их амжилтыг хүсэн өрөөе. Тэгээ хүүхдийн зам улам дардан байх болтугай. Эмэгтэйчүүд, багш нар та бүхэндээ улам илүү хүүхдийн төлөө тэднийг хайрлах, хайрын төлөөр дүүрэн байхын хүсийг өрөөё. Үнэхээр хүн чанар нэвтрүүлгийн хамт олон эмэгтэйчүүдтэй дахин талархал илэрхийлье. Өнөөдөр бас 1 марс Монголын эмэгтэйчүүдийн холбооны өдөр тутамдын гишүүн зохиолч уран бэлэг маань хэлсэн юм байгаа. Ингээд бүх тэмцээнд орсон эмэгтэйчүүдтэй уран бэлэг маань өөрийнхөө бичсэн зохиолыг бол бэлэг болгож дурсаг бодож өгч байгаамаа. Оюун ухаанаа чилээн байж шадан ядан бичсэн нэг юм 2 бүтээл байгаа. Тэгээ та бүхэн ниймээ бас гэгөө оюунд таалагдсан байхаа гэдэгт найдаж байна. Хөтөлбөрөөс сууж явдаг ээлжийн өөрийн өчиг төгөлөг хайрыг дэвж яваа. Нөгөө хөтөлбөр шуудаа хүлээж эзүүрхдэг энэ холбоодор нүглийн дунд ганцхан хурдан ээлжинд хайрлаж яваа. Өнөөдөр олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдрөө. Итгэл сэтгэл эрч хүч, эхийн сайхан сэтгэлээр их орондоо бодтой хувь нэмрээ оруулан өрх гэр бүлийн бяцхан үрийг хоёргүй сэтгэлээр өсгөн хүмүүжүүлж буй. Эрхэм багш нартаа нийт эцэг эхчүүдийнхээ өмнөөс эрүүлэнх ад жаргал, сайн сайхан бүхнийг хүсэн өрөөё. Хүн чанар нэвтрүүлэг энд хүрээд жаргаж байна. Иргэн уулзлаа түр баяртай үзэгчдээ. Хүн хүний хайрлыг, хүн чанараа өнгөлөн зөвлөе. Инхэн хорвоод эзэн